Баян Монголын хонь ямаан сүргэн сул асгасан сувд шигэ үүргий гүүргий гүүргий гэж бидний багад дуулдаг байлаа. Нэрнэл нялх төлөөн дагуулсан хонь сүрэг ногоон зүлгэн дээр цайрн байх нь сувд адил тансаг сайхан харагддагсан. Баян Монгол байхын үчир. Дэлхийг донслогсон аюултай цар тахлын уршигаар хөдөө орон нутгаас малчдын хотноос бэлтгэдэг эргэх дөрвөн цаг төл таван эрдэнэ зэрэг нэвтрүүлгүүд маань үзэгчд та бүхэндээ хүрч чадахгүй байгаад хүлцэл өчье. Харин хавирга нэвтэ шуурсан хавсраг, газар тэнгэр нийлсэн улаан шуург, цас борон шамраг, ингэн туйлаад саялсан хаврын саарл үдрүүдэд Монгол нутгийнхаа 408 зохис тамдирч байгаа малчдын хотноос сургалжлан бэлтгэсэн нэвтрүүлгүүдээс иргэн төлөвлөж байна. За. Сайн явцгааж байна уу? Сайн явж байна. Хичнээн батга. Оо 10 гараа ингэ сааж байна. Богоо саах уу танаа? Богоо саана. Хичнээн бог саах уу? Оо нэг 100 гараа 200 гадал. Ямаагаа бол дуу саах уу? Ямаа хон саанаа бас. Энэ нутгийнхаа одоо ингээ оторлоо явахаар одоо бэлчээрээ булаацлах энэ төргээл юм гард гайгүй юу? Оо тийм юм байхгүй. Манай юу санд сайхав оо хоёр чин залгаа. Дунд говь сайхав. Тийм юм байхгүй бэлчээр мэлчээр энэ тал дээр бол өстө асуудалгүй сайхан улсууд байдаг шүү дээ. За ботго одоо 10 гараа ботго гарчихсан байгаа юм байна. Өстө хөөрхөн амтны шидэ ботго тийм ээ. Нэг 903 хөөрхөн нэг. Бас нялхт нь анхаарах олон зүйл байна. Тэгээ тийм ээ ингэч аяг урт цайлтай шүү дээ. Юу бэлчээр тохиромжтой бол 100 сааж болно. Тэгэл намар өвөл хаврын саан. Дөрөв үйлрлээч. Тийм үнсэн дээ. Тий. Бид хэд ч одоо энэ нялх утхан гарахаас өмнө хүн тормоон тавиал сааж агаал. Тэгэл нялх утхан гарахаар намгруулах маягаар уяал сааж агаал. Тормыг бас 3 сар хүртэл сааж шүү дээ. Энэ үчиг ингээд сурны хөшөө гаргаад байт юм уу? Яг одоо ингээд нэг 7 төг сурна. Нэг хазарын талгавч болтыг сүлжээсэнтэй хорогдлын нэмэл.
Монгол айл, алчин айл. Энэ сур байхад нүнчтэй гэж ярьдаг тийм ээ. Тэгээ одоо танах бол сураа идэл үнэхээр одоо сайхан хийдэг. Ийм одоо айл биржээ бид. Тэгээд энэ одоо хоёлоо бүр сонирхолтой хамгийн орчин үеийн хэснэр. Энэ бол зүгээр ингээд дурангийн хайрч юм шүү дээ. Тэгээ дурангийн хайрч. Энийг одоо яаж ингэж мундаг тонголж ингэж байна. Ингээл сүлжээл тий. Ингээл цулгын хайрцаг байсан таг нь эвдэрсэн байсныг ингээд тоноглол тагийн сураар хийгээд. Тэгэл осрын шүлцсэн. Оср нэрс ингээд сүлж шүү дээ тийм үү? Тууштай хийж чадахгүй л байгаа юм бас мал төллөөд. Тэгэл зав зайгаар ингээд өд шарааг нэг жолж явах. Энэ хазаар надад бас гэж наригдаад байгаа. Тэгээ энэ одоо бүр ингээд үзүрүүд гаргаад юм цацагтай юм шиг болсон байгаа юм. Аа тий. Үзгч тарж байгаа. Тэгээ ингээд энэ хоёр талаас нь сүлж ял уул зур залгаан дараа юм ба цацаг гоётой юм шиг болоо. Тэгээ энэ юу энэ төр нь өөрөө их үн тоног. Оо энийг ч яах вэ тэгэл Улаанбаатар зах. Тий захтай судалж явсан. Бас энэ гоёоны хазаарын тусаараа гоёмсгийн авч. Гоёмсгийн авч хийдэг юм. Яг л үйл хийдэг юм шиг юм байна шүү дээ тийм ээ. Тэгээ энэ амгаатрын усаараа үнтэйг нь авчирч хийсэн. Аа одоо энэ урд зүгээс ирсэн дэснөөс эс одоо ирмээнээр ингээд малын тоног хийчихсэн байх юм. Тэгээ бүр үсээ налцлаа хийсэн байх юм биш үү? Аа одоо гэдэг ихэнхдээ бэлэнчлээл тийм л юм л асуудаг болсон юм тий. Энд ч тэгээ бас үндэсний нэг том соёл, өв соёл хадгалагдаж байгаа шүү. Тий. Чин уулын төр үе чинь дээр ирмээн зармаа гэж байдгаан сураараа л эдэлч хэргэлдэг. Малдаа зохомч эдлэгэн айтайхан л харагддаг штеп малдаа хийцээ. Тэр ирмээ чинь тэгээ жоохон зохомч муутай нэг нар салхинд элегдэл дараа нь тачин урагдна гэл. Ус нас энэ халтслал. Яхан зохомж муутай л байт юм. Энэ одоо нэг ир сурам, ир хар сурам бугайл гэдэг чинь энэ юм да тийм ээ. Тэгээд энэ яманы өврээр би ингээд бугуул чөдөрний тэг ингээ хийчихдээ. Гэр малаас өрн хайх юм алгаа тийм ээ. Энэ гой сүлжээсэг одоо тэгээ хүүхэд. Биш одоо тэгээ оо манай хүүчин дууран юу хийж гоё яах гэж одоо яадаг юм тийм. Хажууд тэгэл шалгаа суулт. Жилд нэг 5-6 өхрийн сур элдт юм уу? Тэгэл лаар зүрэй. Яг идэлж одоо цагаан дай идэлж хийж байгаа. Ган тэгэл. Ган тэгэл тийм ээ. Ер нь зүгээр суудаг болсон юм да тийм ээ. Оо зүгээр суухгүй суухгүй. Сэлэн аймгийн баруун бүрэн сумын 1-р багийн малчин Мөнх Жаргал сүүлийн 10 жилд малаа мянган тоолуулсан. Хүний өөрийн 17 хүүхдийг гарын ганцханд хөлийн дөрөнд хөргсөн хүн. Гараа миний хоёр хүү. Тэн намжаа наашига яваарай ээ чи хүү. Энэ буурайгийн үг сургаалаар энэ хавийн залуус хүмүүжнэ. Ингээд саасан сүүн арим байгээ. Ерөөлөр болгоо. За тэгээд малчин хүний ажил чинь ингээд өөрийн тав жингээс эхэлсэн шүү. Ингээс эхлээл өглөө оройн 8 цаг 9 цаг хүртэл манайхан чинь тэгээд малтагаа л оцолж явах юм да хүүхдүүд нь. Манайх яг хэдэн хүүхдүүд л оцолдох юм да. Би ч яах вэ тэг ингээс сууж яддаг шүү. За ер. Яаж бол энэ айлын зөвлөх нь байна а ер нь. Энэ хэдэн хүүхдээ яах вэ тэг ингээд миний өгнөөс гардггүй мөө миний энэ хэдэн хүүхдүүд ач зээ нэрч гэсэн ялгаа байхгүй. Ирж одоо мал төлөөлж өгч байгаа. Мал төлөөлж өгч дээ Улаанбаатараас мал төлөөлж өгч хаад явчихад эргээд хонь хайшлах гээд ирсэн залуу байж байна. Энэ яах вэ бас төвдөр юм хийдгийг тэгээд ойрно оно хонь мал хайшлтал хоньо харах гээд дүүнэр нь хоньыг хараад хонь хараад хоньо хайшлж чадахгүй байгаа юм чи. Яа тэгээд та бол насаараа одоо малчин энэ л амьдралаар явлаа да. Тий, тий насараа л ийм л амьдралаар явлаа одоо ер нь хүүхдүүдийн гаэцгийг бас байж яхаа сайхан л дээд өнгөрөө тэдэн
өнчин хөхтэй үлдээл цугаараа тос торгондоо гараад одоо амьдрах гал тэгэл ачцээ хөхтүүдээ хажуудаа авч гэрэлж бараалж хогшил хөрөнгөөгч тасдаж гаргаад одоо тэнд одоо хоёр айл тэгэл бас л манай та ижил хонь өхөртэй болцсон сууж байна. Би 2007 онд мянгат болцсон 11 жил мянгатараа л яваа би. Та ч юм бол уугуул нутг нь бол захных юм байна. Тэгээ арангай мэ гэдэг юм биш тэнд бүр. Захных гэдэг мэддэггүй арангай мэ гэхдээ энэ айлууд антахгүй. Миний нэрийг мэдхгүй ч гэсэн арангай мэ гэхдээ ерөөсөө аль аль нь ч антахгүй цугаараа. Олон залуусыг өрх гэр болгон төвхнүүлж, мал хөрөнгө таслан өгөөмөр сэтгэл гаргаж яваа мөнх жаргал юм ээ. Ачийн ач, үрийн үрдэн буйнаан өгч, эрхийг сурхаар бэрхийг сурхийг эрхэмлэн захиж явдаг хүн. Хүнийг хүний дайтай хүн болгох гэж, хүлгийг хүлгийн дайтай хүлэг болгох гэж чин сэтгэлээ зориулдаг гарвал Монгол ухаантны төлөөлөл энэ буурай мөн өсөн мөн болоо. Ирлээ. За бид хоёр чинь бас нэг 4-5 жилийн өмнө уулзчихвас. Намхаа Баатарын нэрмжит малдмэдтэй хөөхд гэсэн сайхан шагналыг авахт нь сурвалжж ирсэн. Их чинь нэ штэ таньж байгаа үстэ. Жил бүрийн сар шинийн өмнө Монгол улсын хөдөлмөрийн баатар Намхаан Имбаксны үр хүүхдүүд нь мал нүдтэй хүүхдийг шалгуулдаг уламжлалтай. Нүүдлийн мал аж ахуйг уламжлан авч үлдэх хойч үе ирээдүгээ одоо сайшаан урамшуулах зорилготой шагналын эзнэр энэ жил Өмнөгов аймгийн Сэврэ сумын малчин хүү Батбих тодорсон байна. Дэн шагналыг авсандаа бол үеийн сэтгэл маш их өндөр байна. Энэ шагнал бол одоо энэ хөдөлмөрийн баатар хүний одоо үе удмаас одоо надад өгс одоо хишиг юм болов гэж бодож байна. Одоо ирээдүйд ч гэсэн би одоо хөдөлмөрийн баатар бол хүүхдүүд одоо ингэ захина. Ийм хийх одоо их Монголын шин залуу малчид одоо очих хүүхдүүдийг одоо миний ард дараагийн үеүүдийг одоо дэмжиж байгаа юм сайхан хөтөлбөр болж байна гэж бодож байна. Эдгээр анги төсөөд мал дээр гарсан бэ юм даа? Суур болсоорлын жимсэд мал дээр гарсан. Миний зорилго бол одоо өвөөгийнхөө одоо мал харга ухааныг одоо өргөжлүүлээ өвлүүлээ гэсэн зорилготоор одоо мал дээр гарсан. За тэгээд Хончин Баатар шигээ сайхан одоо малчин болно гэж амлаж ирсэн да мэндөө. Тэр Намхаа Баатар хүү надад шагналын өгчтэй нэг сайхан үг хэлж өгсөн. Би тэр үгийг одоо бол мартдаг юм. Хоёргүй сэтгэлээрээ хөдөлмөрлөж хожимын нэгэн өдөр аав шиг минь авраг болоорой гэж юусэн. Одоо би Монгол улсын хөдөлмөрийн баатар болно гэсэн зорилтыг өмнөө тавиад одоо тэр хүний зиндаанд очихын тулд одоо зүтгэж байна. Ер нь болидо хот хорон бараад идэ гэсэн хим өндрүүд байв уу Батөхэ? Тийм өдөр ер нь ховорхон доо. 6 болоод туугаад очих юм байна. Манай баатар энэ чинь ер нь бас малаа тэгс сургадаг юм байсан шүү дээ. 6-аг яг явах уу? Тэгнэ өөдөл нь ер нь. Аа. Ер нь гэрээдээ огшоод нөгөөгээд өгсүүлж эхлэн л дээ. Тэгээ мал эзнээ малгай толгоогоо гэж ер нь эзэн хүн л одоо яаж сургана уу? Малыг тэрвэр юм шүү ухаантай амьд шүү дээ. Ерөнхийдөө бол мал бэлчих цагтай 11-аас 12 хооронд ерөнхийдөө бараг бэлчдэг. Эрдхэн бэлчээх юм бол ус руугаа явах гэж байна гэж өөрөөсөө мэдээ шууд ус руугаа бэлчинэ. Оройхон бэлчээх юм бол өнөөдөр услахгүй байна гэж шууд явчихна. За өдрөхөн дэше цангаад авах юм бол ус руугаа зүтгэн, цангахгүй цааш яваад байна. Эрэх цаг нь бол өөрөөсөө эргээ дайраад байна. Тэгээ ер нь мал гэдэг чинь сайхан шүү дээ. Та хоо
сонсон хөлөт мөн малчин арадын ха хүн болсон баясын дуулна хорын отсыг баргуулан дуулна хурдан чигтэй сайн уу хамаа том алууга сайхан тордож гүр нэг сорилготой тэр том шагнал авсан даа бас их урамшигтай юм шиг байна. Малууга л өөрөө л гардаж бараг л оролтно. Гэрийн тэмээ молоо сургал нь өөрөө саачин гинүүдэ. За энэ хэдийгэл ингээл сайхан моллоо л дэрэгдэн буян зоогийн төсчил өвөл тэгэл жаргал юм да. Төдөө ятгын нэг давуу тал нь цаг нь тэзэж баригддаг. Тэгээ дандаа өөрийнхөө хөснөр эрэх дураараа таавараа. Тэг таавараа ажилддаг. Өөрийн отсыг баргуулан дуулна. Хурдан хөлгийг давхуулан дуулна. Малчин Хэдий гантай байгаа ч гэлээ хоёр их мөрний ус машины хамар давх шахам цэлэлзэн. Сэлэн аймгийн Орхон Туул сумаас Орхон аймгийн Баян Өндөр сумын зүг хүлгийн жолоо залж байгаа минь энэ. Хэдийгээр Орхон аймаг малчид малын тоогоор цөөнч жил бүр улсын аврах төрүүлдэг ажилсаг чамбай малчидтай нутаг. 2017 оны ажлаараан улсын аврах малчин цол хүртсэн Сэнд Аюушиих. Их Цалуу гэдэг өвс ногоон сэргэлэн өндөр дүү дэнж газарт малаан төлөөлж дуусчээ. За, сайн байна уу? За, сайн явж байна. Сайхан зосж байна уу та? Аа. За. Тавлаг ажиллаад тавлаг сайхан. Аа, тавлаг сайхан. За, марийн жаахан ишлүүлээд. Энэ хавтгаа дээр хоёлаа жаахан ярилцаатгая. За, танаахыг сураад бит хүрээд ирлээ гэдэг нэг хоньны бэлчээртэй байгаа гэхээр нь улсын аврагын малчинтайгаа уулзахаар тэгэл энд ирлээ те. Улсын авраг малчны дочин гэхээр бас настай хүн байхын болоо гэсэн их сайхан залуу малчин байна. Тэгэд ер нь бол идэл хийж бүтээх настай одоо таны нас бол. Тийм залуудаа орох байлгүй те одоо 40 илүү гараал явж байна яг үндэ. Тэгээд 20 гаруй жил ажлуудмар энэ хөдөө цагаан салбарт энэ моллын дэргэд өнгөрч те тэгэд сайхан ажил да одоо малыг сайхан ариулж жаргаач маллуул одоо малчин хүн өрөө жаргадаг гэж хашир хүнч дэрдэг юм байна лээ шүү дээ. Тий, тийм үг би манай Монголын уу ууийн энэ харшар туршлагатай малчдынхаа тэрийг алтан сургаал алтан номоос сураал суралцаал явж байгаа л хүнэл гэж бодож байна. Тэрнээс удаа их мундаг хүн гэж бодохгүй байна өөрөө. Тэгээ энэ улсын авраг малчин гэдэг энэ том нэр хүндийг авч явна гэдэг том юм. Авах нэг өөр хэрэг юм тийм ээ. Тиймээд шагнал дурамшуул ирээл тэр өдөр за ингээд 20 гаруй жил ажиллаа хөдөлмөрлөөд явж байхад ирдгийм байж авдгийм байж энэ их үүргийг одоо аваад явах заламжлаад явах бас их том үүрэг оногдлоо доо гэж бодож байлаа да тэр өдөр. Ер нь тэгээд өдөр их ялан байна. Одоо сайхан сэрүү татаад мал мод руугаа ороод ер нь тэгээд гэрлүүгээ зүгэлж байгаа маа да байна. Тийм тэгээд өдрийн дүн халуундаа ингээд ангаа газар чинь модны сүүтэр бараадаа дүн халуундаа хөвтөөд тэгээд өглөө орооныгаас сэрүүгээр жаахан идчихвэн төө тэгээд жоохон сайхан ургуулснаа тэгээд одоо жоохон салхилаад шуураад жоохон тэмэрхүүл байгаа даа. Гэтэ бороо орох байлгүй дээ. За тэгээд танах эндээс хоол уу? Аа манайх энүүхийн дэнд дээр байгаа та гэдэгэд манайхаар орж аяг цаа уугаад ярилцчихороо тэгээд явах уу тий. Мал өгчүүлж ийн ерэн жил бэ ямар вэ? Манай жоохон ороод туул цуцухнаа нийлүүлсэн. Ер нь дэжгүй. Ер нь бараг таа гэж өгнө 10 гараа дуурах шиг ээж өгчээл. Тэгээ гарсан бүгдийг мал болгоно гэж үзсээр байгаа л тэгээл
мал болголоо та. Одоо ээж бол бас нэлийн тустай байж. Тимээ тий. Ээж жаахан ядруу малыг тижээхтэй нэг туршлагатай байна. Байна. Тэр мэдээж 7 8 үр хүүхэд төрүүлээд тэднийгээ бүгдийн одоо хүн болгоч чадсан хүн. Тэр 10-аад хург эсэг үүсэх бол зөвхөн эдэн хург эсвэл юу ч хүсэл байгаа л та. Хэдий Алс баруун аймгийн хүн чиглэлээ суугуул сайхан нутаг булган хангайдан цайны дээжийн өргөж байдаг энэ буурал нүүдлээс гээгдсэн өнчин ишгийгч мал болгох буянтан. 80 дахь хаврын төлийн дуутайгаан золгож байгаа энэ азай буурлын сэтгэл өтөг бууцулсан малчны хотондоо сэргдэв лээ. Улсын авраг малчин Хүү Бэр хоёрын зөвлөх буурай ингэж ярилаа. За энэ хар ишг танд их хэрэг юм аа. Тийм ээ, энэ удмаараа ирэх юм, ээжний ирэх. Тэгээд ээжигээ дүрээгээд надад ирэхлээд. Одоо ер нь ургацсан байна шүү дээ бас. Ер нь ургац гэсэн, одоо их том сэрк болох гэж байгаа. Энд багчуд ээ. Багчуд энэний дүү, бүгд дүү нэр нь. Хамгийн уугаан. Аа, хамгийн, эдэн дотроо хамгийн уугаан. За, ээжчл бол одоо нэгдлийн нийгмийн үед мал хариулж байсан биз дээ. Хариулжсэн насаараа 30 хэдэн жил мал хариуллаа. Амзасгаас 250 мянган төгрөг авчихад сайхан амжирч байна. Оо, нэг өгтөгтэйгээд бүгэ энэ жил аваргуулсанд гоо баяр. Булган ханга гişik. Булган ханга данзал өр тим юм. Булган ханга мен гişik тэгээд энэ. Бүхрийн өөр шиг газар газараас ирсэн олон ах түүгээ өрх дэмжиж Ахтын өнөрийн дэмжлэгээр бидэн чинь бас явж байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр малчны малчин заяаг сонгоод нэг буруудсангүй дээ. Буруудсангүй. Би байгаад тэр. Би байхгүй бол энэ төгч нь мал аж ахуйдаар байж чадахгүй. Төшиг хэрэгтэй. Төшиг хэрэгтэй. Тий. Та бол одоо бүх юм ал зааж зурж өгдөг юм аа да. Тийм ээ. За энэ жаахан ядарсан ишгэнүүдэг бол та өгж ондорулсан гэж хэлсэн да. Одоо энэ авар. Тэнти. Ишиг ургыг бүгдээ нөгч гоо. Оо яла гэж. Сүүндээ чадахгүй юм нэг жил муутад ирсэн юм ил нэмэгдэл хоолоо гэдэг байхгүй. Эдэн чинь одоо энэ бүр сөөлчрээд сайхан ногоо гүйтсэн байтал төлөө сүйх. Одоо сайхан болчихсон. Сүйхтэй. Одоо эднэрээс чинь илүү гаргаад 2 литр сүс хагаад авчихин шүү дээ. Тэгэл цайны сүү бол одоо хангалттай. Тийм, цайны сүүгээ. Ямааны сүү гойд та амт. Гой гой. Одоо ингээд ер нь ал энэ малчин хүүдээ голлож юуг захитгоод сайхан нэвтээ оюутаа байхын чухал. За тэгээ одоо улсын аваргын тэр сайхан улаалттай өргөө авч яхад та юу бодож вэ? Тэрийг нэг сайхан тодорхой яриад та. Бас нөмөө эцэгийн тэр бодож исэн да. Баярсандаа тэгж яхам яаж яхах гэдэг нь мс тогтохгүй байсан шүү дээ би. Одоо болноо ээж өвд нэрсэн арх амтгүй байдг юм. Манай нэг том хүү тэгж яхаа. Оо одоо болноо ээж өвд нэрсэн арх амтгүй байдг шүү дээ. Өвд нэрсэн арх амтгүй байдг. Битгэн үйл гэж. Аа битгэн үйл гэж яхан тийм. Аав нь одоо тэнгэрээ сарж байгаа биз? Хэши үйнэн битэнд их үлдээлээ, үлдээлээ. Энэгээр амьдар гэсэн тийм ерөөл байсан юм байлгүй. Буруу хийвэл хатуу ээжи. Буурал болсон ч чадуу ээжи гэдэг энэ л сайхан үгтэйд үүсэх. Ажлын хат суусан, амьдралын хар ухаантай малч ажилсаг нэгэн бол. Улсын залуу авраг малчин Цин Даюшийн ээж хар нутангай юм бэлээ. Сайхан хаварч иж гэнэ үү? Сайхан хаварч иж гэнэ. Би тэнкээ сайн. Өө сайн байна. Говийн борцтой сайч өстэй. Дэлхийд гайхахтахаар сайхан ундаа шүү дээ үзэхэд. Хаврын ядарга алжаалыг тайлна.
сайхан хиймөр сэрмэл айдоны ха сайхан хоймөр жаргал аяи мэхний өдрөг юм санжи. Энэ өвлий одоо аргалт юм. Аа тий тэгэл. За энэ хатаага хамарлаад. Аа тий тэгж угаад 100 болохлоо. Хатаад ирэхээр нь хашаан тураач тий. За. Хашааг нь одоо хондоо аваад энэ ямаа самна. Аргалт тийгээ сайхан зөөлөн галтай цагаан хэдэ боловсруулж цагаан хэдэ ааруул хийхэд сайхан одоо юу шүү дээ. Оо тий зөөлөн галтай намуухан. Мод чи одоо ширүүлцэд хөөр эндөө их хөөр хөөрүүлээд. Танах чи 2 хүүгээ малчин болгоц юм байна шүү дээ. 3 хүүгээ малчин болгосон одоо. 2 хүү дустай гараад хууч манай нутгалд ингэний ерлэгийн уулын хараад тэрэд бууц ороонд тэр 2 хүүд өчөөд би инээд гарч ирж нутгалаад одоо тэгээд баг хүүгээ ноднын 10 төгсгөл өдөө гаргацсан тэгээд. Манантай цэнхэр алтай нутагт малын үдэс үүмийсэн хавар болж байгаа. Хүдэнтэй цэнхэр алтай нутагт хүний нүдэс үүмийсэн хавар болж байгаа. Нэрнэл хаврын өдрийн уртад малчин мал хоёр яг л ингэж зүтгэж байгаа. Мал ид төлөхийн хажуугаар амжиргааны их үүсвэр болсон ямаагаан самнах их ажил ихэлсэн. Хүн хүч мөн хэрэгтэй байдагсан. Гэсэн ч хашаа хороод үүргэн майлах нялх төлийн дуу, энгэр даган суух хаврын цэнхэр яргуй, эргэх цаг өдөр наашлах тусам малчин хүний жаргал ирдгийн. Залуу цурга малчин болоход энэ буруудах юм байхгүй л гэж боддгий. Аа энэ би одоо хүүгүү банк л гэж боддгий. Бүх гарсан юм нь одоо үн өлтөггүй орж ирж байдаг одоо зээл хуйл. Зээл хуйлгүй тий хүүгүү л банк л гэж боддгий шүү дээ. Хэл хэлмэл дууртайгаа бол хэм баян Монгол баян гэдэг. Малан сайхан боллоод Монгол хэлэн одоо өвгөдийнхэн юугаар одоо сайхан харьцаад ингээд сурж байхад бол одоо тэгэл Монгол хүн бол баян тийм газар нутгаатай эвдээс зүв зүйтэй сайн харьцаал ухах төнхөктэй гол нь биш одоо тийм байхад л одоо тэгэл Монгол баян шүү дээ. Нэг малчин өрхийн мал өсөж, төлн бүрэн боожиж байвал хот газрын бидний идэж уух илбэг дэлбэг байна л гэсэн. Хүнсний бүтээгдэхүүний үнэ өдөр тутам өсөж байгаа ч төвс өрөнгийн бид өнгөрсөн намар зөөрлсөн нөөцийн махаран Улаанбаатар, Алтан Тарьягэд үндэсний үйлдвэрийнхэн гурилыг идэж сар тахлын аюул нүүрлсэн 20 цэрийн урт өдрүүдийг ажирахгүй давж байгаагаан малчит тарайлмчдын буян тэдний хөдөлмөрийн үр шимжихээс өөр юм билээ. Дүүрэн хишиг дэлгэрсэн малаа нэг бөөцийлэх, дөрвөн ханны дундах биднийгээ нэг бөөцийлэх гэж малчин найрагч Цэндийн Чимдэржин хэлснээр дундаж насны нэг малчин өрхайл төвс өрөнгийн 2-3 айлын махан хүнс болон цагаан эдийг дааж 1-3 оюутны сургалтын төлбөрийг төлдөг тооцоо бий. Сар тахлыг барах барих нэг өдөр ихэл байх. Харин цаана улс орныхон хоол хүнсний нөөцийг базааж байгаа малчит тарайлмчтан мартах ёсгүй лээ.